Азаас нь шүлжмлээд уус матаага хамт бариад. За ингээд шууд эндүүдлэг хийгээ явчихна. За манай хараа өөр аргачлал арай өөрөөр орсон байгаа. За энэ бол арай хурдцтай аргааг нь бол бид нар харуулж байна. За энэ доотлолт нуусмага барьсан байгаа шүү. За ингээд гой тойргоо. За хэрвээ та хэд маань цавуутаа бол ингээд цавуудаал хойноос нь тойруулаад эндүүдэхгүйгээр юу явна гэсэн үг шүү дээ. Цавуугаараа шууд цавууд нь эндүүний хэрэг байхгүй гэсэн үг. За энд бол ингээд харж агаад ер нь бол нөгөө нэг шүлжмлийн маань дийлэнх хэсэг маань шарлуугаар орно гэсэн үг. 100-ийн 70% нь бол шар тал дээр буюу булантай тал руугаа орж ирнэ. За юуны 30% нь бол шүлжмлийн 30% нь их биенийхээ тал руугаа гэсэн иймэрхүү пропорцтой байвал сүлжмэл дарахад одоо их хамгийн одоо зөв болдгоо. За одоо энийгээ ингээ сайхан хайчилчих. За энийгээ сайжлахтаа хэдүүлээ. Жохоо нөгөө юу яаш вэ? Илүү гаргаж хайчилна. Илүү гаргаж хайчлаад за яг энийгээ дотогш нь хоёр талаа дотогш нь ингэж гарган. За тэрний тул сүлжмлээ бас мөн болвол юу штагаад амсрын цааш нь одоо ахиулахгүй гэж бид нар бэлдэж байгаа. За ингээд сайхан яг энэ хоёр маань ингээ гоё таардаг байгаа. За ингээ сүлжүүл маань дарахад одоо ингээд бэлэн болсон байна аа.